Хамаатай. Хүн бүхэнд хамаатай сэдэвч тогтол сонсоо тоодох нь хэдэв. Бид нар нүдтэй хэрнээ сохор, чихтэй хэрнээ дүлий мэт, жигтэй юм харсан хүүхэд шиг 30 жил хөлив. Төрний бөөсөн толгойд, гүрний цуцсан нолгойд, хөрөөний эр шиг өөрсдийг улам олон болгоод хулгайч хулгайчийн тоогоо нэмдэг л юм байна. Бас л дураараа одоо нууцаар тэмдэглэнэ. Муяр 76 126 ардын бэлэг илүү олуулаа гудран тойрон суугаад ардчилсан нэртэй Пукан Ким Ил Сон Им сан номын сан ганц үлдсэн бараг хэмэрсэн бусдын дээгүүрээ хууц үлмө тамаг сангууд хямарсан. Эренгүй хорон хүний оронцог төлдөггүй зээлээр сурсан хүүхдээ бэлтэн өөрийн орон тоон ийм боломжийг хулгайлахгүй бол сүнс нь хорогдох биз. Махчин монголчууд маха дэлхээ байсан гэхдээ 90 сая малтай. Тэртээ 90 хэдэн он 90 сайндаа хулхидаагүй 90 саяын ганц үг. Гэхдээ үхээ үрсэн харин та нарыг харахаар шижиг хүрэн ерөнхий сайдаа их хэлээр минь ярьдагч та нар бол монгол чүгэлсэн идэ бэр туг барьсан буг чөтгөр шулам адгуу салбин тэрэн суг байсан цүнх баригч даргын албанд ирнэ хэний мөнгөөр сурав. Гэхдээ яг сурсан уу? Тийм бол ядаж мэдснээ хаяач гэсэн Монголын төлөө ашиглаарай да. Эй эй а Монголд хамаг юм эсэргээр хулгайч худалчуудын хүүхдүүдийг инфлюенсэргээр олон даргийнхаа уршгаар монголчууд үнэн өсөлтөнд хулуулж байгаа турсгаа цааш нь ярьвал зөндөө юм байна даа жоохон нуршгаа.